За сайн байцгаана уу. Та бүхэнд шинжлэх ухааны ажилчдын өдрийн баярын мэндийг хүргэе. Шинжлэх ухааны академийн геологийн хүрээлэнгийн эрдэм шинжилгээний ажилтан их талаа байна. Миний өнөөдрийн илтгэлийн сэдвээр бол сэдэмтлэг буюу тонмол чулуулаг. За энэ хөө сэдвийн дор сэдэмтлэгийн шинжлэх ухаан буюу тонмол чулуулаг гэж юу болох тонмол чулуулагын талаар та бүхэнд тодорхой мэдээллийг хүргэхийг зорьлоо. За тонмол чулуулагийг ярихаас өмнө та бүхэнд эхлээд чулуулагын англилийн тухай ярих нь зүйтэй байх. За чулуу мандал буюу литосферын дэлхийн гадна дэлхийн хатуу бүрхэвчм. За чулуулагууд нь олон янз байдаг боловч гарал үүслээрээ үндсэндээ магмын, тонмол, ховормол гэсэн гурван төрөлд хуваагддаг. За магмын чулуулаг маань халуун хайлмал магмаас үүсэх ба интрузив болон эффузив гэсэн үндсэн хоёр төрөлд хуваагддаг. За интрузив чулуулаг нь халуун хайлмал магм газрын царцтад айж мөхөрж тасчихад үүсдэг бол эффузив чулуулаг маань газрын гадаргуу дээр бэлхан гарч ирсэн халуун хайлмал магмаас үүсдэг байх нэ. За интрузив буюу гүний чулуулагийн тод жижиг бид бүхэн хаанаас харж болох вэ гэвэл за бид бүгдийн сайн мэдэх мэлхий хад байна тийх газрын чулуу ээж харахын зэрэг юм байгалийн өрнөс тогтцтой юм чулуулгуудаас харж болох юм. За харин эффузив буюу бэлхамл чулуулагийн гол жишээ нь голдуу галтуулын дэлбэрэлтээс үүссэн хоргын тоогоо за шилэн богд бол за Баянхонгор аймгийн нутаг турших хүч хад зэрэгээс харж болох юм аа. За тонмол чулуулаг нь газрын гадаргуу дээр ил эсвэл маш бага гүнд өгөршлийн үр дүнд үүссэн чулуулгуудын химэгцүүд эсвэл төрөл бүрийн органик материал болон химийн тунцчлалтаар үүссэн тонмол тундас нэгтгэн борцолдох үйл явцыг үр дүнд тонмол чулуулаг үүсдэг байгаа. За тонмол чулуулагийн гол жишээг та бүхэн хаанаас харж болох вэ гэвэл өмнө гавь аймгийн нутагт орших за Хэрмэн цав иргэлийн зоо байна тий. Дунд гавь аймгийн нутагт орших цагаан сургац зэрэг юм байгалийн өрмөс тогтцоос харж болох юм а. Зэ дэргээр нь ерөнхийд тийм залуу насны тонмол чулуулаг байгааг та бүхэн анхаараарай. За дараагийн гол төрөл нь ховормол чулуулаг. За дээр өгүүлсэн тонмол болон магмын чулуулгууд маань даралт температурын нөлөөгөөр ховорн анхны физикийн шинж чанараа алдан шинээр өөр төрлийн чулуулаг үүсгэснийг ховормол чулуулаг гэж нэрлэдэг. За ховормол чулуулагийн гол тод жишээ та бүхэн хаанаас олж болох вэ гэвэл өмнө гав аймгийн за гурван сайхан сумын нутагт орших тойлхад байна тий. Мөн гантгдсан шохон чулуунаас харж болох нь байна. За мөн Монгол орны хамгийн эртний хурц болох Баянхонгор аймгийн нутагт оршдог энэ байдрагийн талстад метакомплексийн саарал гинээс байна. За энэ нь болохоор Монгол орны хамгийн эртний нутагт чулуулаг байгаа. Одоогоос 2650 сая жилийн тэртээ үүссэн бий болсон чулуулаг байна гэж тодорхойлсон байгаа. За чулуу мандал буюу литосферын бүрэлдэхүүнд магний чулуулаг 65%, тонмол чулуулаг 8%, ховормол чулуулаг 27%-ийг тус тусан эзлэн оршдог. За тонмол чулуулаг маань 8%. За хэдий ийм бага хувийг эзэлдэгч хуурай газрын нийт 75%-ийг бүрхэн оршдог байгаа. За тонмол чулуулагийг судлах шинжилгээ ухааныг геологийн шинжилгээ ухааны дотор салбарыг седиментлог гэж нэрлэдэг байгаа. За седиментлог нь орчин үеийн тундас түүний хоригдлогдох процессыг судлаж геологийн нэгэн салбар ухаан юм. За орчин үеийн тундас хоригдлын зүй тогтлыг судалснаар эртний тонмол чулуулагийн хоригдлогдсон нөхцөлийг тодорхойлох бүрэн боломжтой байдаг байх нь байна. За тонмол чулуулагийн үүслийн талаар тавьшдуурд. За тонмол чулуулагийг үүсгэж анхдагч их үүсвэр боёо материалыг тундас гэж нэрлэдэг байгаа. За тундас нь газрын гадаргуу эсвэл усан сангийн ёроолд тунах замаар үүсдэг. За тонмол чулуулагийн үүсэх процессыг доор харуулсан байна. За тундас үүсгүүл явц, за уулын чулуулаг өгшгүүл явц юм аа. За тундас нь температурын хэлбэлзэл, ус, амид организмын нөлөөгөөр уулын чулуулаг өгшлөс үүсдэг байгаа. За үүссэн тундас маань ялангуяа газрын гадаргуу дээр үүссэн тундас маань тухайн байранда хадгалагдсан үлдгэн тун ховор байдаг. За салхи ба усны юу үйл ажиллагаагаар зөөгдөж байдаг байх нэ. За дараагийн үйл явц нь болохоор тундас хоригдох үйл явц. За
зөөгцөн тунц маань газрын гадар хуугийн нам дор хэсэг голдуу гол мөрөн нуур цөөрм тэнгисийн ёроонд хоригдлогддог байх нэ. За дараагийн гол процесс нь бол яг энэ зэм процесс. За энэ нь хоригдлогдсон тунц маань хатуурж нэгтэрч за тоннолч болох ийм процесс байдаг байх нэ. За тэгээд тонмол чулуулагдсан хурц хоригдлогдлын үндсэн зарчим гэж байна. За тонмол хурц хоригдлогдоход эртний настай за эртний настай буюу хөгшин настай хурц маань зузаалгийнхаа доод хэсэгт за залуу настай хурц маань зузаалгийнхаа дээд талд байрлалтаг. За тонмол хурц нь үргэлж юм хэвтэй байрлалд хоригдлогддог, хоригдлогдохдаа шүүдэ ийм үргэлж хэвтэй байрлалд хоригдлогддог. За тонмол хурцын үе маань ямар нэгэн юм саад хязгаар байхгүй бол бүх чиглэлд жигд тархан хоригдлогдох юм боломжтой байдаг. За тонмол цуцаалык эсвэл үеийг цусж байгаа ямар нэгэн интрус болон бусад чулуулаг маань тонмол хурцын үений залуу настай байдаг. За та бүхэн зурган дээр харж байна. Өмнө ингээ хоригдлогдсон байсан тонмол цуцаалыг эсвэл дүүсэн энэ интрус зүв буюу энэ карбонатын дэс судлал маань цусан зөө тогтлох гэж байна. За энэ нь мэдээж энэ цусан дэс судлал маань мэдээж энэ тонмол хурцаасаа залуу настай байх нь харагддаг. За Монгол орны хувьд бол хөвн хан уулыг та бүхэн сайн мэддэг байх. Элсэн тасархын зүүн талд байрладаг. За энэ болохоор энэ харьцангуй бараан өнгөтэй тонмол цуцаалаг за түүнийг цуссан юм интервьюс бит хөвн ханны массив маань харагдаж байна. За энэ хөвн ханны массив маань энэ тонмол цуцаалагасаа харьцангуй залуу настай байгаа нь харагдаж байна. За тонмолчлол янгилын талаар товч ярив. Тонмолчлолгийн гарал үүсэл их үүсвэр хоригдлын орчин хоригдлогдсон механизмар нь олон ангилах боловч за одоогоор тонмолчлолгийн гарал үүсэл үүслэр нь хэмгэцлэг тонмолчлолг, биохимийн ба биогийн тонмолчлолг, химийн тонмолчлолг гэж үндсэндээ гурван төрөлт болгон ангилсан байдаг. За хэмгэцлэг буюу тэргийн тонмолчлолг, за бусад чулуулгын хэмгэц буюу жижиг хэмгэцүүдээс үүсдэг. За хэмгэц чулуулг нь дөрвөн үндсэн гол хэсгээс бүрддэг. За энэ та бүхэн зургаас харж байгаа чулуулгын хэмгэцс, эрдэсийн хэмгэцс, за тэгээ матрикс хэсгүүд, за тэдгээрийн хооронд борилт болсон цемтлэгцээс бүрдэж нэгэн хэмгэцлэг тонмолчлолгийг үүсгдэг байгаа. За тэгээд хэмгэцлэг тонмолчлолыг дотор нь мөхлөгийн хэмжээгээр нь ангилдаг. За конгломерат. За конгломерат. За конгломерат нь 4 мм-с дээс хэмжээтэй мөлгөрдсөн хайргуудаас тогтох ба түүнээс бага хэмжээтэй хэмгэц материалуудаар дүүргэгдэн хатуурч тогтсон юм чулуулаг юм. За хайргууд нь голдуу магмын чулуулаг, ховормол чулуулаг байхаас гадна тонмолчлолаг мөн байж болдог байх нь ээ. За дараагийнх нь болохоор брекч. Энэ нь болохоор 1 см-с дээш хэмжээтэй өнцгөлсөн хэмгэцүүд юм. За мөн адил магмын ховормол тонмолчлолгууд уг хэмгэцэд байж болох нэ. За дараагийнх нь гравилит. Гравилит 1 мм-с 1 см хүртэл хэмжээтэй мөлгөрдсөн за жижиг хэмгэцүүд болох юм сайргуудаас тогтсон. За 1 мм-с бага хэмжээтэй юм хэмгэцэд материалыг дүүргэдэг хатуурж барьцлалсан чулуулгийг гравилит гэж нэрлэдэг байгаа. За дараагийнх нь та бүхэн сайн мэдих элсэн чулуу. Элсэн чулуу маань 0.5 мм-с 1 мм хүртэл хэмжээтэй ийм элсний ширхгүүдээс тогтсон чулуулаг юм аа. За мөхлөгөөр нь мөхлөгийн хэмжээгээр нь дотор нь за том мөхлөг, дунд мөхлөг, жижиг мөхлөгт элсэн чулуу гэж ангилдаг байх нь байна. За цаашлаад 0.5 мм-с 0.5 мм хүртэл хэмжээтэй шавралтай гэрцүүд бүхий маш нарийн үйлдэлэг бүтцтэй ийм чулуулыг алюралит болон алгилит гэж нэрлэдэг байх нь байна. За дараагийн гол үндсэн төрөл болохоо биохим болон биогийн хурцуд. За энэ төрлийн тонмол чулуулг нь талаа тэнгисийн нөхцөлд үүсэх ба амид организмын гаралтай за карбонат материалыг агуулдаг за байгальтай шахан чулууд холомит, нүүрс, фосфорит за хас буюу элгэн чулуу та бидний сайн мэдэх элгэн чулуу зэрэг чулуулууд юу хөсөлдөг байна. За та бүхэн доорх зургаас харж байна. Орчин үеийн далаад байгаа эдгээр шүр болон ургамлын зүйлүүд маань хаан удаан жилийн туршид
хоримтлагдсан за хатуурш яг энэ дорн одоогийн импиогийн хурцуудыг үүсгэсэн байх нь байна. За мөн үг слайднаас харагч байна. Шохончлууны үе маань анх хэвтэй байралтай болсон. За сүүлийн геологийн процесс плитийн хөдөлгөөн уул ус процессын нөлөөгөөр хэвтэй байсан үед маань хатрайшилтанд ороод өнөөгийн хэмтрэхийг олж тогтсон байх нь байна. За дээд ургамлын үлдэгдлөө түүний хоримтлагсны улмаас хөлөр үүсдэг. За хөлөр нь зузаан хурцаар хотчих тохиолдол. За ус болон хийн компонентаа алдаж лигнит буюу юм хөрн үүсчилждэг байгаа. За хучаас хурцсын зузаан ихсэхэд үеуд нь лигнитээс чулуун үүсчилждэг. За чулуун үүсэн цаашлаад метаморфизмын процессд орсон тохиолдолд антрацит буюу та бидний сайн мэдэх коксч чанартай юм нүрсийг үүсгэдэг байх нь байна. За энэ хөө зурган дээр харагч байна. Тонмолчлуулах дагуулж байгаа нүрсний үед ингэж харагддаг байх нь байна. За химийн тонмол хурц. За голдуу далаа тэнгис нуурын усанд уусмал байдлаар агуулагдах за элементүүд химийн замаар тунцсан үүсдэг. За галит буюу хоолны давс, гипс, эвапорит зэрэг эрдэс элементүүд маань энэ төрөлд багтдаг байх нь байна. За тунц хоригдлын орчин. За үндсэн чулуулгын өгөршсөн хэсэг зөөгдөж ихэнх хэсэг нь далай тэнгист тодорхой хэсгүүд нь голын хөндийн нуурын сав газарт тундаг. За тунц хоригдлын их газар далай тэнгис дельтийн бүсэд явагддаг. За эдгээр орчингууд маань BBT шилждэг юм. За тонмол чулуулгын дараагийн гол шинж бол текстур юм. За тонмол чулуулгын текстур нь хоримтлын үеийн болон диагенез дорох үеийн нөхцлөөс ихээхэн хамаардаг. За тэгш гадаргууд хэвтэй байралтай хоримтл үүсгдэг болвол харин налуу гадаргууд налуу буюу 30 хэм хүртэлх ийм гадаргууд хоримтлэл явагдахад за үеүүдийг үүсгдэг байх нь байна. За химийн тонмол чулуулгад уусмлаас тунсан химигийн текстур үүснэ. За дараах зургаас бид нэр үйллэх текстурыг харж байна. За үеүүд нь өөр өөр байх шалтгаан олон янз байдаг. Найрлага болон өнгө за химжээгээр гол төлөв ялгагддаг. За үеийн зузаан 1 мм-с хэдэн метр хүртэл хэлбэлзэж болдог байна. За дараагийн зурагт гравитацийн үйлдэл за химэгцүүд химжээгээр ялгарч тунаж байрссны улмаас үүсдэг. За зөөхлийн процессын бууралт за мөн эрчимжилтээс хамааран гравитацийн үеүүд дахин давтагдаж болдог байх нь байна. За чулууч мөг буюу биогийн текстур за энэ нь амтан ба ургамлын чулуутсан үлдвэрүүд ба хэвүүд тонмол чулуулагт хадгалагдсан үлдсэн юм текстур байдаг. За дараагийнх нь хоолит текстур за шохоолог чулуулгууд маань бөөгнөллийн шохоолог чулуулгийн бөөгнөлөөс за тогтсон за ойлитын төв ба төвийг тойрон ургасан юм бүтцтэй байдаг байх нь байна. За тонмол чулуулгатай холбоотой ашигт малтмлуудыг тогшд ордыг за эрчим хүчний төвхийд болох газрын тос за байгалийн хий нүүрсний орд илрүүлүүдийг хайж илрүүлэх зорилгоор тонмол чулуулаг түүний тархалт за зүү тогтлыг судталдаг байгаа. За газрын тос нь байгаль дээр элстэй холилдсон хагас хатуу хэлбэртэй тохиолдох ба үүнийг нь битум гэж нэрлэдэг. За газрын тос нь хөхөр хүчил төрөгч азот зэрэг хими элементүүдийг тодорхой хэмжээгээр агуулдаг байгаа. За тэдгээрийг бид байгалийн хий гэж нэрлэдэг. За мөн төрөнд дүрцсэн нүүрс маань байна. За цаашлаад байгалийн материал хэрэглэдэг гол түүхэд болох цементиг маань за шохончлуунаас гаргаж авдаг байх нь байна. За байна. За бидний сайн мэд хэлхэн чулуу буюу хасаар гоёл чимэглэлийн юм аксессуар хийдэг байх нь байна. За галит буюу давс за үүнийг ялжуулаад бид төр хүнсэндээ хэрэглэж байна. За төрчин үеийн талаад ургаж байгаа шүр маань байна. За шүрийг мөн гоёл чимэглэлийн зүйл зам монголчууд болоод эртдээс хөөргөөрний толгой за тэгээд мөнгөн бүс мөнгөн аяг төр хүртэл хэрэглэдэг байга шүү дээ. За тэгээд геологийн шинжилх ухааны нэг хэсэг болох тонмол чулуулгийн талаар багахан мэдээллийг
бүрлээ. За анхаарал сонссон та бүхэндээ баярлалаа.